Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чигэна. Зөнч мэрген Ванга. Вангагийн амьдрал ба түүний тухай дурсамжууд. Тэр ер нь ямар хүн байсан бэ? Түүний дотоод ухамсардах үзэгдлээс нь салган хувь хүнийхээ хувьд ямар хүн байсныг авч үзье. Хэдийгээр хүмүүс бидэнд сохор мэрэгчийн мөн чанарыг ойлгоход хэцүүч, тэр бидний адил мах идчихдэг, хундаг арх уучихдаг хүн байсан юм аа. Дуунд дуртай, яггүй сайн алиалж хошигнох чадвартай. Франц өндөртэй усанд дуртай байв. Маш цэвэрч, гэр орноо ямагт гялцэл цэвэр цэмцгэр байлгадаг. Салан задгай чанар тав тухгүй орчинг тэвчиж чаддаггүй байжээ. Түүний гэрт байнгал олон хүнтэй байж, зарим нь хоол ундаа хийж, тэр өөрөө маш бага иддэг байсан бөгөөд өглөөний хоол цай ёрдөөч иддэггүй байжээ. Зарим нь цэвэрлэгээ хийдэг байв. Тэр гол төлөв хар хувцас өмсдөг байлаа. Тэр өглөө эрт үүрээр босон цэвэр агаарт явж нялх охин мэт инхрийлдэг хүүхэлдэйтэйг ярилцах дуртай байв. Зуны цагт цэцэрлэгтээ удаан хугацаагаар саатан цэцэгнүүдэ шороогоор манах савнаас нь шилжүүлэн суулдах дуртай байлаа. Үүнийхээ дараа тэр сүмд очиж ирээд өглөөний 9 цагаас эхлэн хүмүүсийг хүлээн авч эхэлдэг байв. Зарим өдөрт 100 гаруй хүн хүлээн авч байв. Гэвч насаа ахих хэрээр ядардаг болж өөрийн биеийн өвчилчихсэн учраас ийм олон хүн хүлээж авч чадхаа байсан юм. Гэхдээ л амьдралынхаа сүүлчийн өдрүүдийн гүртэл өдөрт 10-аас 15 хүн хүлээж авсаар байсан юм. Үдийн хоолны дараа тэр чимээгүй орчинд ганцаараа байх дуртай байв. 17 цаг өнгөрөөгөөд тэр дахин хүмүүс хүлээн авдаг байлаа. Тэр бас харилцан ярилцаж суухад маш сонирхолтой яриагаараа хүнийг өөртөө татдаг байлаа. Оройн хоолн дээр зөвхөн виски нэг хундгыг уучдаг байв. Өдрийн бүх ажил дууссан хойно тэр оройн цагаар хүмүүсийн өгсөн бэлгнүүдийг үзэн хэн гэдэг хүн өгснийг нь санаж хэрвээ тэр хүн сэтгэл дүүрэн бутсан бол түүний нүүр нь инээд гэрэлтүүлэн баясан суух дуртай байлаа. Унтахын өмнө тэр хуучин сэрүүлэгтэй цагаа өөрөө үзэхгүй ч гэсэн түлхээд тавьдаг байв. Ийм маягаар түүний ажлын өдөр өнгөрч өглөө босоод дахиад л хүний төлөх ажлаа эхэлдэг байв. Тэр олон жилийн турш мянган мянган хүмүүсийг Петричээс 14 км орших Рупите хөндид барьсан жижигхэн байшиндаа хүлээн авдаг байсан юм а. Энэ байшинг зориуд хүмүүсийг хүлээн авч байхаар бариулсан бөгөөд өглөөд нь хотын зөвлөлөөс түнд зориулан гаргаж өгсөн машинаар ирдэг байлаа. Энэ газрыг тэр зүгээр тохиолдлоор сонгож аваагүй бөгөөд тэр өдөрт тодорхой хугацаагаар энэ хөндид байхад түүнд газар тэнгэрээс тодорхой эрч хүч энерги авах нь мэдрэгддэг байв. Энэ хөндийн хүн бүрт янз янзын сэтгэгдэл төрүүлдэг байжээ. Жишээ нь Вангагийн садан төрлийнхэн энд ирэхдээ удаан байж чаддаггүй байхад Вангад энд их сайхан байдаг байв. Энэ хөндийн хүнд нөлөөлөх эд шидийн үйлчилгээний талаар саяхан баталгаа олджээ. Балгарын нэрт жуулчин Дойча Папазов Амазонк мөрний бэлчирт аялж яваад Индиан гаралтай алдартай эмчтэй уулзж. Гэтэл тэр эмч түүнд дэлхийн хамгийн биологийн идэвхтэй газар нь энэ Амазонк мөрний хөндий болон Балгарын хөндий хоёр юм гэж ярьжээ. Нас бархийнхаа өмнөхөн тэр Рупетегийн хөндийд сүм бариулсан бөгөөд энэ сүмийнхээ нээлтийг хийсний дараа өвчилж эхэлсэн гэж ярьдаг. Ойр дотныхон нь ч үүнийг гэрчилдэг ажээ. Тэр Петрич хотын олон нийтийн ахмад зүтгэлтэн доктор Наполеоновын нэр дээр үлдээсэн гэрээслэлтэй бүх үл хөдлөх хөрөнгөө улсын мэдэлд шилжүүлсэн бөгөөд
Мөн энэ гэрээслэлдээ хүн энэ хорвоод гуйлагч нар мэдлээд гуйлагч нараа явах ёстой гэж бичсэн байлаа. Тэр амьддаа авгаа хүн гэдгээ харуулсан бөгөөд тэр чигээр энэ хорвоогоос явсан билээ. Хорвоогийн амьдралын талаар Ванга нэг бус удаа ярихдаа бид маш хүнд үед амьдарцгааж байна. Хүмүүст нийтлэг зүйл байхаа болилоо. Эх хүн хүүхэд төрүүлвч түүнээ тижэх сүүгүй төрдөг. Үүнийг мэдрэлтэй холбон тайлбарладаг боловч энэ нь тийм биш юм. Ердөө хүүхэд нь эхтэйгээ нийтлэг холбоогүй төрж байгаагаас болж байгаа юм. Тэр хүүхдүүд нь эхийн хөхний сүү, дулаан хайр аль нэг нь ч эхээсээ авч чадхаа байж байна. Маш багаас нь цэцэрлэгт өгөөд шүн өөрөөсөө тусад нь унтуулж байна. Хүүхэд эхийн халуун дотно инээмсэглэлийг их ховор харж байна. Эмэгтэйчүүд эр нөхөртөө сэтгэл дундуур явдаг. Эр нөхрүүд нь зүгээр л нийтийн жишгийг дагаж гэрэлсэн гэж бодоцгоодог. Настан буурлууд залуучуудаа гомдоцгоож байна. Хинч хинтэй ч дотно байж чадхаа больжээ. Хүмүүсийн сэтгэлийг одоо зөвхөн мөнгө л зовоох болж. Мөнгө тэл байвал бүх асуудлыг үлдэж болно гэх юм. Гэтэл нэг л өдөр энэ мөнгө нь тэдэнд ямар ч хэрэггүй болно гэдгийг ойлгоцгоохгүй юм. Хүмүүс хүссэн бүхнээ олж чадсан ч үнэлэх аргагүй баялаг болох найрамдал, нөхөрлөл, хайр сэтгэлийг хизээж худалдан авч чадахгүй болох өдөр ирнэ гэдгийг ойлгоцгоох ёстой гэж тэр ярьдаг байлаа. Нас барсан хүмүүстэй харьцдаг байсан нь. Вангагийн далдыг харах авиас бэлгийн хамгийн гайхамшигтай илрэл нь олон мэрэгчлэтнүүдийн үзэж байгаагаар нас барсан хүмүүстэй холбоо тогтоодог явдал байлаа. Тэрээр нэг удаагийн ярилцлаганда би нас барсан хүмүүстэй ярьдаг юм. Үүнийг би эхлээд хэлээрээ, дараа нь тархиараа мэдэрч байтал бүр юуч мэдрэхэ болоод бүгд миний хажуугаар урсаж харагддаг. Хэрвээ нас барсан хүн ямар нэг зүйл мэдэхгүй бол яг утсаар ярьж байгаа юм шиг алсаас түүний дуу сонсогддог. Тэгэхдээ заримдаа чанга, заримдаа бүдэг сонсогддог. Тэр бас нас барсан хүн хувцастай харагддаг. Тэгэхдээ баг зэрэг уур хим маягийн хөдлөн амьд хүнээс арай тунгалаг харагддаг гэж ярьжээ. Над дээр нэгэн хүн ирээд нас барсан ойр дотны хүмүүсээ хэлэхэд тэд нар нь түүнийг тойрон гарч ирж надтай ярилцдаг. Тэд нар надаас юм асуухын зэрэгцээ миний тавьсан асуултнуудад их дуртай хариулдаг. Би тэднээс сонссон зүйлээ амьд хүмүүст дамжуулан хэлдэг. Бүх зүйл их тодорхой болдог учраас би өөрөө ч сайн ойлгодоггүй. Үүнийг зүрхээрээ мэдэрч байх шиг санагддаг гэжээ. Нэг удаа түн дээр ирсэн хүн нас барсан ихэнхээ тухай асуугаад Вангаг ярьж эхэлмэгц би эндээс ирсээр нас барсан хүнийг тань дээр дагуулан ирэн таныг зовоогоогүй биз гэхтэн үгүй чи биш тэд өөрсдөө ирдэг юм. Энд түүний хэрхэн талигаачуудтай холбоо тогтоодог талаар хэдэн жишээ дурдъя. Нэгэн удаа түн дээр залуухан эмэгтэй ирсэнд Ванга шууд л асуужээ. Чи нас барсан ээжийнхээ зүү мөрөн дээр байсан сорвиг нь санаж байна уу? Гэсэнд тэр эмэгтэй үнэхээр тийм сорв байсан юм. Та үнийг яаж мэдв гэж асуухт нь Ванга. Тэр одоо миний өмнө залуухан, хөгжилтэй, цэнхэр нүдтэй, ноосон дайшинцтай зогсож байна. Тэгээд намайг чамаас миний охин миний сорвиг санаж байна уу? Асууж өгөөч гэсэн юм. Тэгэд ээж чинь Магдалианаг оршуулгын газар руу явсны хэрэггүй. Тэрний өвдөг нь өвддөг юм гэж гуйж байна гэсэнд тэр эмэгтэй дүү бүсгүй нь хиймэл тойхтой тул явхад хэцүү байдгийг батлан хэлжээ. Ингэж хэлээд Ванга нилээд хугацаагаар дуугүй сууснаа. Ээж чинь дараах зүйлийг чамд хэлж өгөөч гэж гуйж байна. Туркчууд манай Галичник суурнг шатаах гэж байхад нь аав маань их мөнгө амлаж байж суурнга аварсан юм. Дараа нь бид суурнда
сүм барьхаар шийдэн бүх ялан моднуудыг нь тайрч барьсан юм. Ойр хавьд өөр мод байгаагүй юм аа. Тайрсан модоо сүм барьж байгаа газраа шүн нууцаар зөөж аваачдаг байсан юм. Сүмээ барьж дуусгаад өмнө нь гурван цорог бүхий усан ориглуур барьсан юм гэж байна гэж. Тэр эмэгтэй маш их гайхан өмнө нь би ийм зүйл сонсоогүй юм байна. Гэхдээ Галичник суурнд уламжлалт ялан моднуудыг тайрчсан байдаг мөн сүмийн өмнө гурван цорогтой усан ориглуур байдаг гэж. Ванга цааш нь үргэлжлүүлэн. Ээж чинь миний хүү толгоонд гэмтэл авсан одоо өвчтэй байна гэж байна. Гэхдээ бүсгүй тийм ээ. Миний дүү тархинда гэмтэл аван нэг судасныхан цус бүлэгнэн саяхан мэс засал хийлгсэн юм гэж. Ванга цааш үргэлжлүүлэн. Зөвхөн сэтгэлийг нь тайвшруулахын тулд дахиад нэг мэс засал хийлэг. Гэхдээ ямар ч үр дүн өгөхгүй. Дүү чинь удахгүй нас барна гэж хэлсэн бөгөөд бүгд хэлснээр нь болжээ. Нэг удаа Ванга дээр цэрэгт байсан хүүн осол дорн нас барсан эмэгтэй иржээ. Ванга түүнээс хүүгийнх нь нэрийг асуусанд Марко гэж ээж нь хариулж. Гэвч тэр өөрийнхөө нэрийг Марио гэж хэлж байна шүү дээ. Үнэ үнэн. Бид гэр дотроо түүнийг Марио гэж дууддаг байсан юм хэмээн нулимсаа асгаруулн суужээ. Тэр залуу Вангагаар дамжуулан осолт хэн буруутайг дурдаад үхлийг би баасан гарагт анх мэдэрсэн. Тэгэд мягмар гарагт би осолд орж өнгөрсөн. Гээд ээжээсээ түүнд цаг худалдаж авсан уу гэж асуулгажээ. Ихэн хүүгээ цагаа гээчхэр нь шин цаг авч өгнө гэж амласнаа нас барсныхан дараа авхаа болчихсон гэж ярьж. Мөн хүүч нь ихчигээ яагаад үзэгдэхгүй байна гэж асууж байна. Гэхдээ ээж нь ихч чинь дээд сургуулаа төгсөөд өөр хотод хуваарлагдсан. Тэндээ ажиллаж амьдрдаг болсон гэж. Өөр бас хэдэн сонирхолтой тохиолдлуудыг дүрдээ. Нэг удаа түүн дээр Софи хотоос нэгэн залуухан эмэгтэй иржилдэ. Ванга түүнээс найз залууч нь хаана байна гэж асуухад тэр хэдэн жилийн өмнө усанд шумбаж байгаад голд живж нас барсан гэжээ. Ванга тэр миний өмнө амьд юм шиг зогсож байна. Өндөр нуруутай, бор царайтай, хүзүүн дээрээ мэнгтэй юм байна. Би түүний дууг сонсож байна. Ярихдаа баг зэрэг алдаатай ярьдаг юм байна. Гэхдээ нөгөө бүсгүй бүгд зөв гэдгийг баталжээ. Ванга цааш нь тэр ингэж хэлж байна. Миний үхэлт хинч буруугүй. Би өөрөө л буруутай. Би усан дотор нуруугаа хугалчихсан юм. Гээд өөрийнхөө цаг болон бусад зүйлийг хэн авсныг асуугаад цааш нь олон танил найз нөхдөд дурсан найз бүсгүйгээ буюу чамайг өөр хүний эхнэр болоорой гэж зөвлөж байна гэж. Нэг удаа Ванга дээр Испаний эрдэмтэн иржилдэ. Тэр Вангад нас барсан ээжийгээ ямар ээлдэг халамжтай байсныг дурсан яриад тэр маань бүх насаараа ядуу амьдарч байсан юм гэж. Ванга түүний ярихыг зогсоогоод яг юу болсныг би хэлээд үгэ. Тэр үхэх өдрөө хүлэн хэвтэж байхдаа чамд ингэж хэлжээ. Надад чамд үлдээх юм юу чалга. Хуучин шигтгээтэй бөгж чамд өгөөд чи ганцаараа хүн энэ бөгж чамд тус болон муу юмнаас хамгаалж байх болтугай гэж Ванга хэлв. Гайхсан профессор бүгд яг тийм байсан гэж батлав. За сайн байна гэд Ванга цааш нь тэр бөгжөө чи яасан бэ? Гэхдэн тэр би бүр нэртэй эрдэмтэн болсон хойноо нэг удаа хотоос гарн зугаалж яваад бөгж маань мултран усанд унчихсныг ирээд олж чадаагүй юм гэж лдэ. Ванга чи юу хийснээ ойлгож байна уу? Чи ихтэйгэ холбоогоо тасалсан байна гэж хашгирах шахам хэлж. Ичиж зовсон профессор тэр ч өөрөө бас байн байн ингэж боддог болсон учраас тэр цагаас хойш ажил үйлс нь нэг л биш болж алхам тутамдаа бүтэлгүйтдэг болсныгоо ярьжээ. Гэвч тэр өөрөө материалист үзэлтэй хүн байсан учраас дээрх бодлоо шууд орхидог байж. Вангагийн нас барагсадтай харьцаж чаддаг гайхамшигт авиас нь Балгарын утга зохиолын нэрт шүүмжлэгч Здоровко Петровд маш хүчтэй сэтгэгдэл төрүүлж илдэ. Түүний Софи Ньюс сэтгүүлд
1975 оны 7-р сарын 24-өөс 30-нд нийтлүүлсэн материалаас сонирхолё. Намайг Вангата танилцуулсан найз маань ховдоо машинтай байсан юм. Би өвдийн хоолны дараа хотоос гадагшаа салхинд гарыг гэж шийдэцгээсэн юм а. Бид очих газраа хүрмэгц би салхинд гарн зугаалахар бууж харин хараагүй Ванга машинд дүүтэйгээ үлдэн ярилцаж байлаа. Би машинаас 7-оос 8 метр хэртэ холдож явтал Вангагийн хэлсэн үгнүүд шууд надад чиглэгдэж байгааг ойлголоо. Төвний хэлсэн чиний эцэг Петр энд байгаа гэсэн үгнүүд намайг маш их зочирдуулан гайхууллаа. Аав маань 15 жилийн өмнө нас барсан юм. Гэтэл Ванга түүний тухай маш тодорхой ярьж эхэлсэнд би бүр таг хөшчихсэн байлаа. Би тэр үед юу бодогдож байснаа санддаггүй бөгөөд харин хамт байсан хүмүүс дараа надад ярьснаар би маш их сэтгэл түгшсэн байдалтай царай маань цаас шиг цонхигдчихсан байсан гэдэг. Ванга хэд дахин аавыг маань урдаа зогсож байна гэд бүр гараараа заасан юм. Тэгээд тэр цааш нь ярьсан. Аав ч турк хэлээр ярьдаг. Өмгөөлөгч мэргэжилтэй боловч 1944 оны 9-р сарын 9 хүртэл Шүмэн хотод байдаг. Туркийн гимназид улс төр эдийн засаг иргэний эрхцүй багш хийж байжээ. Дараа нь Ванга миний авга ахуудын талаар ярин хоёрын нэрийг хэлсэн юм. Маш эмгэнэлтэйгээр нас барсан 3 дахь авгынхаа талаар би өөрөө түнд ярьсан юм. Ванга түүнийг урвагчдын гарт алуулсан байна гэд танаа гэр бүлд Матэй гэж ямар хүн байсан юм бэ гэж асуухт нь би бүр их гайхлаа. Матэй бол миний өвөө байсан бөгөөд намайг 5 настай байхад нас барсан ба түүнээс хойш 40 жил өнгөрөөд байлаа. Тэгтэл Ванга түүний тухай мэдэж байсанд би мэл гайхсан юм. Ванга түүнийг их эйлдэг хүн байсан байна гэж билээ. Бид Вангагийн нас барсан хүмүүстэй харилцсан цөөхөн жишээг дөрдлээ. Энэ мэтийн олон гайхмаар жишээнүүдийг нэгэн номонд багтаан харуулах боломжгүй бөгөөд тэгэх шаардлагач үгүй юм а. Учир нь дээр дөрдсөн жишээнүүдээс гол зүйлийг үзэж мэдэж болно. Ванга үнэхээр нас барсан хүмүүстэй харьцаж ярьж чаддаг байж. Тэгэхдээ түүний гайхамшигт авиасанд хоёр нууцлаг онцлог байгааг ажиглаж болохоор байгаа юм а. Нэгдүгээр онцлог. Ванга тэднийг дотоод мэдрэхүйгээр хараад зогсдоггүй. Бусад амьд хүмүүст ч харагдуулж чадах байсан боловч тэгдэггүй байсан. Яагаад? Нэгэн үе Балгарт Ванга хөрш эмэгтэйд нас барсан нөхрийг нь харуулсан гэсэн яриа тарсан байв. Түүний нөхөр нь рак өвчний улмаас нас барсан бөгөөд тэр нөхрийгөө маш их санддаг байжээ. Түүний гэрхт нь Ванга түүнээс нөхөртэйгөө зөвхөн ярилцмаар байна уу гэж асуухт нь тэр эмэгтэй харах хүсэлтэй байна гэхэд нь Ванга ч харуулж. Гэтэл эмэгтэй үүнээс маш хүчтэй зочирдон муудаж, түргэн тусламж дуудаж авч явжээ. Түүнээс хойш Ванга дахин нэгч хүнд ийм санал тавиагүй яж. Хоёрдугаар онцлог. Хэрвээ Ванга тэр ойр дотны хүнээ нас барсан дор хүн эрвэл түүний биеийн хямарч мууддаг байлаа. Яагаад? Тэр нас барсан хүмүүстэй маш хялбархнаар холбоо тогтоодог байсны дээр үхлээс айдаггүй байлаа. Гэтэл нэгнээ алдсан дороо хүн ирэхэд нэг удаа бүр ухаан алдаж унаж байж. Бодвол тийм хүмүүс өөрийн биендээ хахацх зовлонгийн маш хүчтэй улмөр агуулж ирэн Ванга цахилгаанд цохиулсан мэт мэдэрч хямардаг байх гэж таамагладаг байна. Өөр юугаар тайлбарлах вэ? Чихэна. Боро мо Уилсийн өр төлөөс. Вангагийн биеийн дөнгөж үхэл хагцал тохиолдсон хүнтэй уулзахад мууддгийн дээр түүн дээр далд муу санаа зориг агуулсан эсвэл сэтгэл санаа цэвэр биш хүн ирвэл бас хямарч мууддаг байжээ. Тийм хүнийг тэр шууд хөөн явуулж байсан удаач би билээ. Гэхдээ үргэлж бус хэрвээ муу хүнтэй ярилцсан бол үр дүн нь их л харамсмаар байдаг байв. Ийм хідэн тохиолдлын талаар өгүүлье. Вангагийн герт Христос бурхан шавнарынхаа дунд том талбайд зогсож байгаа зураг байдаг байв. Вангагийн ач охин Красимира Стойнова
энэ зургны их сонин түүхийг дурсан ярьсан юм. Дээр үйд Вангад нэгэн нэртэй зураач энэ зургийг бэлгэлж илдээ. Тэгэхэд Ванга түнд чи их хөдөлмөрлжээ. Гэвч чи юу ч үгүй ядуу хүн юм. Чи өөрийн сэтгэлийн тэнхээ ховь тавиланда итгэх итгэлээ алдахгүй байхыг хичээгээрэй. Амьдралдаа чи олон бэрхшээл үзхийн дээр эцэст нь том ялагдал хүлээгээд гавганцаараа холын замд гарах болно гэж. Хэсэг хугацааны дараа Ванга дээр үл таних зочид ирсэн нь энэ зураачтай аав ээжийнхээ үгэнд оролгүй суусан бүсгүйн эцэг их нь байж лээ. Ванга тэдэнд: "За охин чин та нар өөрсдөө ч яагаад гэдгийг мэдэхгүй хэрнэ үзэн яддаг зураачтай суужээ. Тэр хэдийгээр ядуу боловч үнэн ч ариун сэтгэлтэй хүн юм шүү. Та нар охиноо буцааж гэртээ аваачиж болохгүй. Учир нь түүнийг нөхөртэй нь ариун хайр сэтгэл холбож байна" гэж. Хэдий тэгж хэлсэн ч түүний эцэг их нь бүх хүчээ дайчлан элдв арга хэрэгэлсээр гэр бүлийг сарниулжээ. Эцэст нь хоёр хүүхэд өнчин хоцрон эцгэн сэтгэл санаагаар маш их унан орон гэрээ орхин явжээ. Бүсгүйн эцэг их нь ялалтаа тэмдэглэж байсан байна. Тун удалгүй бүсгүй автомашины осолд өртөн нас барж өөр нэгэн тохиолдлын тухай өгүүлье. Нэг удаа түн дээр Софи хотоос нэг хүн ирж илдээ. Тэр маш эрүүл чирэг биетэй хүн байлаа. Түүнийг дагалдан хоёр эмэгтэй ирж энэ хүний насыг гаднаас нь багцаалж хэлэх боломжгүй байлаа. Тэр үед Вангагийн дэргэд байсан Люпка түүнээс хэдэн настайг нь сонирхон асуухад тэр хүн инээснэ таахыг гуйгаад дараа нь бүр дэлхийн нэгдүгээр дайны үед цэргийн дарга байсан гэжээ. Люпка ихэд гайхан төдий насанд ийм залуу харагдах боломжгүй гэж. Тэр хүн болно. Бүх амьдралынхаа туршид зөвхөн өөртөө л анхаарал халамж тавьж ирсэн бөгөөд өөртөө ямар ч үүрэг хариуцлага хүлээж үзээгүй, цаашид ч хүлээхгүй байна гэж боддог гэж хэлдэ. Ванга энэ бүгдийг сонсож дуугүй сууснаа хөлөөрөө шал дэвсэн. "Чи одоо болоо юм биш үү?" гэж. Энэ ямар утгатай үг болохыг хинч тэр үед ойлгосонгүй. Энэ хүн буцаж яваад 3 хоногийн дараа нас барж "Чи одоо болоо юм биш үү?" гэж Ванга хэлсэн. Тэгвэл түнд хэн хэлсэн байж болох вэ? Бас нэгэн сургамжтай жишээг дурдъя. Ванга дээр ирсэн хүмүүст тасалбар бичгэд тусалдаг байсан Касын хүн түүний транзистор хүлэн авахчийг хулгайлчихжээ. Удалгүй тэр хүн дээр өвчилсэн байна. Ванга үнийг ингэж өвчилсэнийг мэдэж байсан боловч дуугүй байсны дээр хүлэн авахчаа өөрийн биеэр авч ирж өгөхийг нь хүлээж байлаа. Тэр ч яг одоо авч ирж өгнө өршөөл гуйсан боловч оройтсан байв. Ванга түнд "Хөөрхилөлттэй амттан минь, би чиний төлөө их харамсаж байна. Чи надаас энэ зүйлийг хулгай хийсний төлөө зохих цээрлэлээ үзэх болно. Би чамайг өршөөж байна. Гэхдээ одоо юу ч өөрчлөх арга байхгүй. Чи оройтж иржээ" гэж. Удалгүй хөөрхий кассир ихэл зовсоор нас барж таньдаг хүнээсээ ямар нэгэн өчүүхэн зүйл байсан хулгай хийн гэдэг бол тэр ямар богинохон бодолтой өчүүхэн сэтгэлтэй болох нь ойлгомжтой. Гэвч түүнийг Ванга үнэхээр өрөвдөж өршөөхийг хүсээгүй юу? Эсвэл түүний хүсэлтээс гадуур болдог зүйл үү гэдгийг хэнч ойлгож чадсангүй. Эрүүгийн хэрэгтэй холбоотой өгч байсан зөвлөмжүүд. Вангагийн нас барсан хүмүүстэй холбоо тогтоодог авиас нь эрүүгийн эрен сурвалжлах ажилд түүнийг нэг биш удаа татан оролцуулжээ. Эхлээд энэ нь шал утгагүй зүйл мэт санагдж болох юм. Гэвч түүн дээр ойр дотных нь хэн нэг хүн ор мөргүй алга болсон олон хүн ирж байлаа. Гол төлөв ингэж алга болсон хүмүүс гэмт хэрэгтнүүд гаж донтонгуудын гарт орж эцэст нь амиа алддаг байна. Гэтэл Вангагийн нас барсан улстай холбоо тогтоодог авиас нь ийм үед алга болсон хүмүүсийг олоход нь тусалдаг байлаа. Энд бас алга болсон хүмүүсийг ирж хайх нь
маш ноцтой бөгөөд гол төлөв эмгэнэлтэйгээр төгсдөг асуудал гэдгийг тэмдэглэн хэлэх нь зүйтэй юм. Гэмт хэрэгтнүүд аль болохоор уул мөрөө баллах, нууцлахыг хичээдэг тохиолдолд ирж хайсан хүнээ олж чаддаггүй билээ. Албан ёсны эрен сурвалжлах ажил үр дүнд хүрч чадахгүй үед алга болгосдын төрөл төрөсөд ойр дотны хүмүүс нь нас барсан бол бийг нь олох, амьд бол байгаа газрыг нь мэдхийн тулд мэрэгч төлөгч нарт ханддаг байв. Тийм ч учраас ийм тохиолдолд орсон олон хүн бүрэн дүүрэн тодорхой хариулт авдаг байсан бөгөөд өөрөөр хэлбэл үнэн хэрэгтэй бол Ванга өөрөө эрен сурвалжлах ажилд нэг биш удаа оролцож байсан гэсэн үг юм. Харин амьдралынхаа сүүлийн жилүүдэд алга болсон хүн эрен хайх авиас чадал нь сулрсан уу? Өөр шалтгаан байсан уу? Ийм эрен сурвалжлах ажилд оролцохоос татгалздаг болсон байлаа. Ванга ийм тохиолдолд эхлээд амьд үхснийг нь тодорхойлоод үхсэн бол үхлийн шалтгааныг нь заагаад хаан ямар газар эрэх хэрэгтэйг нь хэлж өгдөг байв. Албан ёсоор батлагдсан хэдхэн жишээ дурдъя. Хий судлаач Сафонов өөрийн хийсэн туршилтын дүнгийн талаар бичгтээ. Эхлээд би Вангагаас алга болсон охины хувь заяаны талаар хэлж өгөхийг гуйсан юм. Гэхдээ би Балгарт ирэхийн өмнө Юрмала хотод алга болсон хүүхэд ам үргэцсэн. Калуг хотод алга болсон хүүхэд амьд байгаа гэдгийг судалж тогтоосон байлаа. Би эхлээд охины зургийг Вангагийн гарт ойртуултал тэр дөнгөж хуруугаа хөргөснө. Охин амьд байхгүй гэлээ. Би хоёр дахь зурга ойртуулсанд тэр харин энэ нь амьд байна. Түүнийг их мөнгө нэхэхээр барьцаасан байна гэлээ. Ингэснээр бидний хийсэн дүгнэлт Вангагийнхтай таарч байв. Дараа нь би Москвад ирмэгц Калугт алга болсон охиныг нэгэн гуйлагчныхаас олсныг мэдсэн юм гэжээ. Тэгвэл Красимара Стойнова дараах зүйлийг гэрчилж байна. Скохт орчимд болсон үерийн үеэр ганц хүүгээ алдаж ирж цөхөрсөн эцэг их хоёр нь Ванга дээр ирсэн юм. Тэд Вангагаас хүүхдээ усанд живсэн эсхийг асуухад ойлаад хэрэггүй. Тэр яг ийм л наслах байжээ. Амьд байхгүй. Тэгэхдээ та нар буруу газар ирээд байна. Тэр урсгалын дагуу явсан. Голын том эргэлтийн дараа байна. Тэнд том том моднууд байна. Хүүгийн чинь би тэнд нэг модны үндсэнд тээглэстэй байна. Нэг талаасаа түүний гар нь харагдаж байна. Хэрвээ би очивол хүүхдийг чинь шууд олоход амархан байна гэжээ. Хэсэг хугацааны дараа энэ гэр бүлийн хамаатны хүн нь хүүхдийн цогцсыг яг Вангагийн хэлсэн газраас олсныг мэдэгдэж. Красимир Стойнова мөн дараах явдлын талаар гэрчлэн дурссан юм. Монреаль хотод амьдардаг нэгэн эмэгтэй Ванга дээр ирсэн юм а. Дээрэмчид түүний нөхрийг нь гудамжинд алчхаад ганц хүүхдийг нь аваад ор мөргүй алга болсон байсан юм. Алуурчныг барьж авсан боловч хүүхдийн талаар ямар ч сураг чимээ байсангүй. Цагдаагийнхан удаан хугацаагаар эрен сурвалжилсны эцэст хүүхэд нь амьд байхгүй гэж мэдэгджээ. Сэтгэлэн тайвшираагүй хөөрхий их түүнд итгэж чадалгүй 1987 онд Ванга дээр хүрч ирж. Ванга түүнд чамд үнэхээр хүнд зовлон тохиолджээ. Гэхдээ чи надад нэг зүйлийг хэл. Энэ хүүхдээ чи өөрөө төрүүлсэн үү? Гэж асуухад нөгөө эмэгтэй үгүй ээ. Бид түүнийг өргөж авсан юм гихтэн Ванга. Тэгвэл чи сонсож бай. Хүүхэд чинь амьд байна. Түүнийг өөр орн руу аваад явчихсан юм байна. Тэр одоо том хотод амьдран сургуульд суралцж байна. Цаад хүмүүс нь хүүхдээр чинь чамайг орон гэрээ бүгдийг мартуулахыг хичээцгээж байна. Гэвч чи хүүхдийнхээ тухай мэдээ сонсноо. Дараа жилийн 4-р сард чи түүний талаар бүрэн мэдээлэл авна. Удаан зовж шаналсны дараа та нар дахин хамтдаа амьдрах болно. Гэхэд гайхан цочирдсан эмэгтэй итгэж ядсаар явсан бөгөөд удалгүй дараах зүйлийг мэдгдсэн билээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэхийн өмнө нөхрийг мань
хөнөөсөн хүн надтай уулзахыг хүсэхэд нь надад түүний нүрийг харах тэнхээ байгаагүй тул би хамгийн дотны найз эмэгтэйгээ түүн рүү явуулсан юм. Шүүгдэгч түүнээс надад хүүхдийг маань амьд байгаа. Чухам яг хаан байгааг нь би мэдэхгүй гэж дамжуулсан байна. Гээд ухаангүй баярлсан эмэгтэй Вангагийн авга авиас чадварыг хүндэтгэн мехийн сүгдэж байна гэд одоо бүх зүйл таны хийснээр болон сайнаар төгсөх цаг ирнэ гэдэгт би эргэлзэхгүй байна гэсэн байла. Иймэрхүү тохиолдлууд тоочж барамгүй олон билээ. Энд ганцхан зүйлийг л ихтгэлтэйгээр хэлж болох бөгөөд энэ бол Ванга үнэхээр гайхамшигыг бүтээж тойрогдөг хүн байжээ. Харин үүнд нэг их гайхах хэрэггүй биз дээ. Учир нь тэр хүний бүхэл бүтэн амьдралыг төрсөн өдрөөс нь эхлэн үхсэн өдөр хүртэл уншиж чадна шүү дээ. Чихэна. Эмчилгээнийх нь үйл ажиллагааны талаар. Өвчнийг онцлох эмчлэх асуудал бол Вангагийн үйл ажиллагаанд томоохон байр эзэлж байсан юм. Ванга орчин үеийн анагаах ухаантай хизээж зөрчилдөж байгаагүй бөгөөд бүх салбарт түүнийг хүлээн зөвшөөрдөг байлаа. Энэ утгаараа түүний өгч байсан олон төрлийн зөвлөгөөнүүд нь эмийн эмчилгээний аргуудыг үгүйсгэх бус харин баяжуулж байсан юм. Гэвч тэр эмийг хэтрүүлэн хэрэглэх нь хортой учраас тийм үед байгаль өв сургамлын тусламжтайгаар хүний биед нэвтрүүлэх боломжгүй болдог гэж үздэг байлаа. Байгалийн хүчийг ашиглан эмчилж байсан нь Ванга бараг бүх өвчнийг ургамлаар анагааж болно гэж үздэг байсан бөгөөд Балгарын газар нутаг дээр маш олон төрлийн эмчилгээний ургамлууд ургадаг тул Балгар бол адислагдсан ариун орон гэдэг байлаа. Энэ жижигхэн орон бүх үеийнхээ турш олон сайн эмч нартай байсан ба ардын эмнэлэг маш гүнзгий хөгжсөн орон юм. Ер нь Ванга цэцэг өвс ургамалд маш дуртай байсан юм а. Түүнийг бүр цэцэгнүүдтэй ярилцдаг байсан гэлцдэг. Тэрээр цэцгийг хүний адил оюун ухаантай амьд бий гэж үздэг байв. Тэр жишээ нь ямар нэгэн цэцэгтэй ярихад тэр цэцэг түүнд бие тарих мэдрэлийн үйл ажиллагааг сайжруулахад их сайн эм болдог гэж байна. Ванга үүнд огтхонч гайхсангүй. Тэр өөрөө үүнийг бүр эртнээс мэддэг байлаа. Ванга ялангуяа Рупитедэд байдаг байшингийнхаа ойролцоох цэцэгнүүдэд яг л нялх хүүхэд шиг арчлан юуг ч юм аманда шивгэнэн усалж байдаг байжээ. Тэр харин тайрсан цэцэгэнд дургүй байсан юмдаг. Хүмүүс түүнд цэцэг их бэлгэлдэг байсан бөгөөд ялангуяа үхэл зовлон тохиолдоод удаагүй байгаа хүн заавал цэцэгтэй очдог байжээ. Учир нь тийм хүний өөрөө ч мэдэлгүй биендээ агуулж ирсэн үхэл хагацлын тухай мэдээлэл нь цэцгэн шингэн Вангагийн биеийг хямарч муутахаас авардаг байж. Орсын зохиолч Леонид Леоновиг 1980 онд Балгарт ирэхэд нь Ванга түүнтэй уулзч илдэ. Тэр түүнд зэрлэг цэцгээр дүүрэн чиний том цэцэрлэгт би атархаж байна шүү гэснээ учиртайхан инээмсэглэл тодруулан би чамаг мэднэ. Чи цэцгүүдийн хэлийг мэддэг. Тэр үнэхээр сайхан шүү дээ гэжээ. Ванга нэг удаа Святослав Рерихтэй эмийн ургамлын талаар ярилцсан сууж илдэ. Энэ талаар Красимира Стойнова дуусан бичиж. Тэр эмээгийн урд дуугийн суугаад эмээ нэгэн жигдийн тайван дуугаар ярьсаар байсан юм. Эмээ түүний ажлын өрөөнд байдаг том Варнсав түүн доторх цав цагаан саран цэцгийг харж байна гэд энэ бол тэнгэрлэг цэвэр гоо үзэсгэлэнгийн бэлэгдэл юм гэж хэлсэн билээ. Тэгээд түүнд цааш нь энэ цэцэг чиний гэрт байдаг оюун санааны хамгийн том чимэглэл юм шүү. Сайхан саран цэцэг надад төвд Гималайн мөх цаст ориглуудыг санагдуулан мөнгөлөг өнгөөр гялалзсан байдаг юм. Ерөн төвдөөс хүн төрлөختний түүх эхэлсэн юм шүү. Тэм учраас тэндээс түүний үндсийг эрэх хэрэгтэй. Мөн тэнд эгэлжирийн хүмүүсийн амьдралын олон нууцын учрыг тайлж болно гэж ярьсан юм. Святослава Рерих
эмээгээс анагаах ухаанд өв сургамлын үүргийн тухай асуухад тэр үнийг хоёр үгээр илэрхийлэх боломжгүй бүхэл бүтэн том сэдв юм. Орон улс болгонд ургадаг эмийн ургамлууд зөвхөн тэр нутаг оронд төрж өссөн амьдарч байгаа хүмүүст л нөлөөлдөг юм. Иймд хүн болгон өөрийнхөө ургамлаар эмчлэх хэрэгтэй гэснээ хэсэг дуугүй сууснаа хачин үг хэлсэн юм. Газарт хүмүүсийн үлдээсэн болгоныг өвс ургаж эзлэн хорвоо ертөнц өвснөөс эхэлсэн өвсөөр дуусна гэж билээ. Ванга нэг босууда хүмүүс энэ хорвоод эргэн тойрно харж хайхралгүй сохор мэд амьдарцгаадаг гэж харамсан шүүмжилж байлаа. Түүний хувьд эргэн тойронд хүрээлэн байгаа орчинд амгүй байгаль гэж байдаггүй бөгөөд энэ бүгд нь хинч үл ойлгох хууль тогтлын дагуу амьдарч хөгжиж байдаг нэгдмэл нэг цогцос байлаа. Одоо түүний эмчилгээний үйл ажиллагааны талаар үргэлжлүүлэн сонирхоцгоё. Юуны өмнө тэр зөвхөн хамгийн хүнд хэцүү нөхцөлд эмчилгээнд ордог байсан бөгөөд бусад хүмүүсийг бол хаанхын ямар эмнэлэгт хэн гэдэг эмчтэр очивол өвчин нь эдгэрэх буюу тодорхой хэмжээгээр зовлонгоос нь ангижруулахыг тодорхой зааж өгч явуулдаг байв. Энд зүй ёсоор гайхал төрүүлж байгаа нэг нөхцөл бол үндсэндээ Ванга тэр олон эмлэг эмч нарыг мэдэх аргагүй зөвхөн өөрөө мэдэх нэгэн далдын хүчээр нарийн мэдж хэлж өгдөг байв. Мөн харамсалтай нь Вангад өөрөө гардан эмчлэхээс аргагүй хүнд хүмүүс хангалттай олноро ирдэг байв. Түүний хувьд бүр дээрээс би болгосон төлөвлөгөө байсан байна. Түүнд ингэж хандаж байгаад нь хичнээн дургүй цавч Болгарын засгийн газрын гишүүд өндөр албаны түшмэдүүд бид түүний хэд наслахыг нь мэдэхгүй шүү дээ. Иймд Болгар улс Вангагаас аль болох их ашиг олж байг гэж хариулдаг байж л дээ. Гэтэл жирийн ард түмэн түүнийг одоо ч үндэсний бахархлаа гэж үзэн хайрлан хүндэтгэж байдаг билээ. Вангагийн эмчилгээний үйл ажиллагаанаас бүх хүнд хэрэг болох нийтлэг зөвлөмжүүдийг нь ялгаж харуулжээ. Вангагийн эмчилгээний арга өвс ургамал зэрэг нь адилхан өвчтэй хүмүүст өөрөөр байдаг бөгөөд тэр өөрөө хүн болгон маш өвөрмөц давтагдашгүй бодгалыг агуулдаг тул зөвхөн өөртөө зориулсан тодорхой эмчилгээг шаарддаг гэж үздэг байлаа. Тэр хүмүүсийг өвс ургамлаар эмчлэхдээ тэднийг юуны өмнө өвс ургамлын хандаар бие угаавал арьсаар нэвтрэн эмчилгээний сайн үр дүн өгнө гэдгийг шургуу зөвлөдөг байж л дээ. Вангагийн зөвлөгөөний хүчээр өвчнөөсөө салсан олон хүний талархлаа илэрхийлсэн бичиг загтал гэрчилсэн яриануудаа сонирхож үзэхэд түүний эмчилгээний арга барил ямар баялаг, олон талтай, онцлог болох нь харагдана. Лейкемия өвчнөөр өвчилсэн хүнд Ванга замб цэцэгний үндэсний шүү суухыг зөвлөд, мөн адил энэ өвчнөөр өвчилсэн хүүхдэд замб цэцгийн шүүс уухыг зөвлөжээ. Мөн энэ өвчнөөр өвчилсэн өөр хүнд улаан буудай, эрдэн шиш, овьос, хөхтөр, хар будааны үрийн ханд уухыг зөвлөжээ. Толгойгоороо хүчтэй унснаас болоод унтаж чадахгүй байсан хүүхдийг өглөөний шүүдрээр угаахыг зөвлөжээ. Угаана гэдэг ойлголтоо тэр ингэж тайлбарлаж илдэв. Цэвэр давуу газар дээр дивсэд өглөө шүүдэр буусны дараа наалтсан өвс хогийг нь түүж цэвэрлэнэ. Энэхүү чийг шингэсэн даавуунда хүүхдээ хултна гэжээ. Үүний дагуу гүйцэтгэсний дараа хүүхдээ зүгээр болсныг эцэг нь ирж баяртай мэдэгдэж, Ванга ер нь өглөөний шүүдэрт их анхаарч чухалчлан үздэг байжээ. Тэр өглөө эрт өвс ургамлууд хамгийн ихээр эмчилгээний бодисууд ялгаруулдаг ба иймд шүүдрээр арчих нь эмийн ургамлын хандаар угаасантай адил гэж үздэг байв. Тийм ч учраас тэр өвчтэй ч хүн, эрүүл ч хүн шүүдрээр бие арчиж байхыг зөвлөжээ. 3 настай хүүхэд хүчтэй халуураад байхад нь эсгэлэн усан үзмийн хандланд оруулахыг зөвлөжээ. Толбон үлд экцемээр өвчилсэн хүнд ойн цэцэг түүгээд түүнийг чанаад түүндээ угаахыг зөвлөжээ.
Мөн ийм өвчтөе өөр хүнд гол руу очиж нэг шилэн аяглаг лай шавар авч ирээд нэг шилэн аяг давстай холж зуураад шүнэн нүүрэндээ жин тавьж хоно гэжээ. Өглөө босоод нүрээ угааж цэвэрлээд үзэхэд эрүү сайхан арьстай болсон байлаа. Хамуурсан эмэгтэй хүнд 1 кг арвай хандаанд орохыг зөвлөжээ. Бөөрний өвчтөе залууд хулууны үрний ханд угаад 2 уут майланганы үр авч нунтаглан өвчтөе газраа халуун жин тавихыг зөвлөжээ. Хөл нь хавагнасан эмэгтэйд дараах хэмжилгээг санал болгож. Ховын хүйтэн уусанд 1 уут чулуун давс уусгаад альчуур авч энэ уусмалдаа норгоод зоо нуруу бүслэхийгээр нь тавина. Альчуур бүлээцэд эрмэгц дахин норгож тавина гэжээ. Энэ эмчилгээний дараа тэр эмэгтэй хөлийн хаван арилсан байна. Ундаг өвчин туссан хүүхдийг ойд хатсан өвсний хандд оруулахыг зөвлөж. Өөр ийм ундаг өвчтэй хүүхдийг туузан даавуунд чидүүн жимсний тос бүлээт гисэн цагаан лав шингээгээд хүзүүнээс нь ахар сүүл хүртэл нь нааж наалддаг туузаар тогтоо гэжээ. Унха болсон байна. 10 жил цээж нь өвдөж шаналсан эмэгтэйд уушигны бүрхүүлтэй хатгаатай байна гэд гурил хөрөнгө эсгэгч дорооч хоёрыг 100 грамм цуу, 100 грамм ургамлын тос, 100 грамм дарстай хольж зуураад өвдөж байгаа газраа нойтон жин тавь гэжээ. Удаан хугацаагаар ханиалган шаналсан хүнийг 7 хоног майлангийн үрийн хандуу хүйтэн ус ууж болохгүй гэжээ. Эсрэг нь бич рүү туссан хүнийг тэр царсны хөл тосны хандаанд орж угаа гэжээ. Мөн ийм адил өвчтөе өөр хүнд гишүвсний үрийн ханд 20 өдөр уухыг зөвлөжээ. Мөөгөнцрийн өвчнөөс болон гарын хумснууд нь унаж байсан эмэгтэйд өтгөн кофе чанаад өдөрт 2-3 удаа гараа дүрж байхыг зөвлөжээ. Мэдрэлийн судасны шархраа өвчин туссан хүнд наран угаалга ваананд ус хийж наранд тавиад орох. Үүний өмнө нь хөл гараа өөхөр юм уу? Эсвэл зевсгийн тосоор тослохыг зөвлөжээ. 4 настай гидсний өвчтэй хүүхдийг ванга буруу хооллосноос болсон байна гэд тослохын хувийг хүчтэй хязгаарлах шаардлагатай гэжээ. Зүрхний шигдээс өвчний өмнөх үед байгаа хүнд 4 өдөр өлөн илгэн дээрээ үүрэгний жимсний ханд уухыг зөвлөжээ. Загас эдснээс хордлог авсан хүнд шилэн аяг усанд гүгэл юм уу? Гонтны арх нэг халбгыг найруулад түргэн уу гэжээ. Шар өвчнөөр өвчилсэн хүнд өвчин илэрснээс хойш 3 өглөө өлөн илгэн дээрээ нэг ширхэг нэмбэгний шүүсэнд нэг цайны халбаг хүнсний сод найруулан уу гэжээ. Мэдрэлийн хэт ачаалаасаа болон толгойн хүчтэй өвддөг эмэгтэйд шүн унтахынхаа өмнө цайны халбаг сахарын сироп чихэрлэг шүүс уу гэжээ. 9 сартай охины хамраас цус гоожиж эхэлсэнд ванга шоргоолжны үүрэн дээрээс шоргоолж хавар үүрнээсээ зөөсөн хогноос баг зэргийг авч ирээд буцалж байгаа усанд хийн ууранд нь охиныг ут гэжээ. Үүний дараа цус гоожихо болж шээрэн шижин өвчин туссан хүнийг бөөрлөцгний найлзуурын ханд уу гэжээ. Мөн ийм оноштай өөр нэгэн өвчтнийг ургаж гүйтсэн шошны уутаар эмчилжээ. Тэр хүн 3 кг орчмыг түүж ирснийг гартаа хэсэгхэн барьж авснаа буцаан өгч буцалгаж хандлаад өглөө бүр өлөн илгэн дээрээ нэг аягыг ууж бай гэж. Мис заслын үед халдвар авснаас болон өрөвсөл үүсч өвчилсэн хүн эрэхтэн ванга энэ хүнд мис засал хэрэггүй. Миний бодлоор бол хиймэл шүд хийхдээ халдвар оруулсан учраас шүдний эмчэд очих хэрэгтэй гэжээ. Байнга толгойн өвчнөөр шаналдаг хүүгээ дагуулж ирсэн эцэг ихэн эмч нар эцсийн эцэст тархийг нь өрөмтгөр шийдсэн гэсэнд ванга ихэд уурлан танай хүүгийн тархинд ямар ч хавдар цус харвалт байхгүй. Зүгээр л хоёр нүднийх нь хараа өөр өөр юм. Энэ бол ховор тохиолдол гэд аль эмлэгт ямар эмчтэр очиж шил тааруулахыг нь
хэлж өгчээ. Ингэснээр хүү өвчнөөсөө салсан байна. Вангагийн үдснээр шижинтэх өвчин псорсаац өвчнийг хүмүүс хүчтэй стресс сандралын үр дүнд эсвэл маш хүчтэй сэтгэлээр унснаас ходоодны шархлаа өвчнийг дутуу зажилсан буюу хэд халуун хоол эдснээс болдог байна. Бодисын солилцооны өөрчлөлт нь хүнс тижээлээд тохируулаагүйгээс эмэгтэй хүнд мастит өвчин хэд бариу хувцас өмссөнөөс тус тус үүсдэг байна. Мөн Вангагийн бодлоор бөөрний өвчин гол төлөв хэд их даарснаас үүсдэг байна. Үргүй болох нь гол төлөв эрт бэлгийн харьцаанд орсон, жирэмслэлтээс айсан, их бариу дотор хувцас өмссөн хэд даарсан зэргээс болдог байна. Бараг эдгээр шалтгаануудын улмаас эрэгтэй хүн ч үргүй болж болно. Хавдар нь гол төлөв өндрөөс унсан, аваар усалд орсноос үүсэх бөгөөд хэдэн жилийн дараач илэрдэг байна. Вангагийн эмчилгээний практикт тохиолдсон зарим сонирхолтой тохиолдлуудыг дурдъя. Нэг удаа Ванга дээр нэг эмэгтэй иржээ. Тэр гар дээр байсан үг шахчихсан чинь үү бүх биеэр нь гарчихжээ. Ванга түүнийг шпорник, балгарт ургадаг нэг төрлийн өвс олоод түүнийг нунтаглаад анхны үүн дээрээ асгаад үргэжээ. Гэтэл үүний дараа бүх үүн алга болчихч. Өөр нэгэн тохиолдол нэг удаа шүн өрөө болсон хойно хөрш тосгоноос ахトゥ хоёр залуу хамаатныхаа нэг хүнийг хүлчгсэн аваад ирж. Тэр хүн нь гинэт сүх барьж аван ойр дотныхныгоо алах гэж илдэв. Тэр маш хүчтэй хүн байсны дээр танигдахын арга байсангүй. Ванга тэдэнд хэлж шинэ шавар ховин худалдаж аваад гол дээр очиж усаар дүүргээд тэр усаа барин урсгал сөрөн явж өвчтөн дээр очиод түүн дээр гурав дахин усаа асгаад ховинга дээгүүрэн давуулаад шидчих. Хагарсан ч хамаагүй. Та хоёр эргэж харалгүй орхиод явчих гэжээ. Бүгдийг хэлснээр нь гүйцэтгэсэнд өвчтөн шүнжин унтаад өглөө хэвэн эрүүл болсон байж. Өөр бас нэгэн тохиолдол Ванга дээр экскаваторын жолооч иржээ. Тэр нэгэн намаг дээр ажиллаж байхдаа хөлөө шалбалж. Үүний дараа хөл нь хавдж эхэлснээ улмаар ялзарч бээрлэж эхэлжээ. Эмчт нар түүний хөлийг нь тайрах шаардлагатай гэж. Гэтэл Ванга түүнд өөр зүйл хийхийг зөвлөжээ. Нэг мэлхий барьж аваад өвчтэй газраа наагаад үз гэж. Энэ хүн Вангагийн хийснэг хийсний дараа өвчин айжмар намдаж эхэлсэн бөгөөд тэр хоёр хоног сэрэлгүй унтаад өмнө нь тэр нойрны эмгүй унтаж чаддаггүй байв. Сэржирэн боолто тайлтал хавтар нь харж эдээсэн газрын арс нь хоосорч үрчээсэн байснаа 7 хоногийн дараа шарх нь анж хөл нь аврагджээ. Сүүлчийн жишээг Вангагийн ач охин Красимера Стойнавагийн бичсэн Ванга зүн бэлэгтэн ангаагч эмчлэгч гэсэн номноос иш татлаа. Вангагийн эмчилгээний зөвлөмжүүд арга барил нь заримдаа алс холын агуут ч юм уу тархиан хөлт муурын байшинд элдв янзын өвс ургамал могоо мэлхий ханаараа өлөгчгсэн сууга эд шидтэн бөө удганыг өөрийн ирэхгүй санагдуулж байгаад гайхахгүй байхын аргагүй юм. Тэгвэл тэдний эмчилгээний үлгэрт гардаг шиг гол шинж чанарууд нь хоосон зохиомл яриа. Тэнэг зүйл мухар сүсэг бишрэл биш. Үнэн бодит зүйл байсныг үгүй гих газаргүй юм аа. Ардын эмчилгээнд өвс ургамлыг маш эрт дээр үеэс хэрэглэж ирсний дээр зарим тохиолдолд модон мэлхийгч хэрэглэдэг байжээ. Могоон хорн алахч аврахч хүчтэйг нь эртнээс мэддэг байж. Харин нилээд хожуу мэлхийний арс нь могоон хорыгч устгах чадалтай бодис агуулдаг болохыг тогтоожээ. Ванга зүгээр л нэг жинхэнэ байгалийн бүтээгдэхүүнүүд мэдээж гол төлөв өвс ургамал өвчнийг ангаах чадвартай гэж үзээгүй билээ. Тэр өөрөө орчноо байгаль дэлхийн дуу хоолойг сонсож ойлгох гайхамшигт авиастай байсан бөгөөд түүний эмчилгээ нь шинжлэх ухааны хүлээн зөвшөөрч зарлан тунхаглалсан байгалийн хуулинд тулгуурласан байлаа. Харин энэ хууль тогтлоодыг Ванга
бусдаас өөр төвшөнд өвөрмөцөөр тусган авч ойлгодог байсан тул учир нь байгаа юм аа. Заримдаа Ванга Красимира Стойноватай хамт Рупите хөндийгөр салхинд зугаалнга. Түүнд нэг ёсны ургамал судлалын хичээл заах ажил зохион явуулдаг байв. Энэ ямар өвс болохыг чи мэдхүү? Гэж харах зүг рүү нь гараараа заан асуухт нь мэднэ спор иш. Тэм гиснэ Ванга. Түүнийг царай нь байнга цонхидог хүүхдэд өгөхөд сай. За одоо тэр гурвалсан навчтай том ургамлыг харж байна уу? Түүнийг гэртэ хонолбол шүнжин аимшигт зүйл зүүдэлдэг юм. Ялангуяа цэцэглэж байх үедээ бол бүр илүү. Тэгжэл бүгд ярьцгаадаг юм. Түүний цэцэг нь яг л хонхон цэцэг шиг байдаг юм. Түүнийг анх байнга Уимен самун болж байдаг гадаадын нэг орноос авч ирсэн юм. За одоо би зэрлэг цоохор майлцын үнэрийг мэдэрч байна. Энэ бол хэрэг шархирах өвчнд их сайн эм болдог. Айл болгоны ширээн дээр түүгээр хийсэн салат байх ёстой юм шүү. За батрааш га гэдэг энэ өвс ходоод нь сайн. За тэр далангийн эргдэр ургадаг өвс бол шөн орондоо шээдэг хүүхдэд гайхамшигтай эм болдог юм. Одоо яг чи бид хоёрын дээр нь гişгэд зогсож байгаа энэ өвс эдгэж өгөхгүй байгаа шарханд их сайн. Ургамлууд надтай ярддаг юм. Даанч тед дэндүү олоолаа болохоро би тун баг зүйл тогтоож амждаг юм. Энэ бүгдийг сохор эмхтэй ярьж байлаа. Ванга маш олон ургамал нэрлэн тус бүрийнх нь эмчилгээний зориултыг хэлдэг байв. Түүнээс гадна тэр тодорхой өвчнийг хэд хэдэн өөр өвс ургамлаар хослуулан эмчилж болохыг зөвлөдөг байв. Түүний хэлсэн заасан бүхэн маш түргэн шалгагдсан батлагддаг байлаа. Энэ нь юувэ гэвэл эдгэрсэн хүмүүс юм аа. Энэ бүгдийн эцэст өөрийн ирэхгүй энэ асуудал гарч ирдэг юм. Ингэж өвс өөрч өөрийн үйлчлэлээрч олон мянган өвчнийг ангааж чаддаг авгаа их авиас бэлэгтэй байсан энэ хүн өөрийн хань нөхрөө яагаад эмчилж авраагүй юм бол? Яагаад гэвэл тэр хүнд Вангаг өөрчилж чадахгүй. Ингэх эрхч байгаагүй. Тийм л заяа тавлингийн зам заагдсан байжээ. Эрүүл мэндэ хадгалах зөвлөмжүүд. Эрүүл мэндэ хадгалахын тулд хүн юу хийх ёстой вэ? Гэж Вангагаас олон удаа асууцгаж байжээ. Тэгэхэд Ванга үүнд таарсан тусгай зөвлөмж байхгүй. Тэм нийтлэг түгээмэл чанар байх боломжгүй юм. Хамгийн гол нь юу хийх ёстой вэ? Гэдгийг бус. Юу хийж болохгүй вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Юуны өмнө хитэх идэж болохгүй. Одоогийн хүнсний бүтээгдэхүүнүүд химийн бодисуудын нөлөөгөөр ховирч өөрчлөгдөд зогсоогүй. Хүнийг хордуулчих болохоор болжээ. Үүнээс гадна хитэх идсэн хоол хүний бүх эрхтэнд дарамт болдог. Ванга хүний эрүүл мэндэд хөх тарианы талах аль болох тогтмол идэж байхыг зөвлөжээ. Үүнээс гадна цай ууж байх, хоол хүнсэндээ аль болох өөх тос баг хэрэглэж байх хэрэгтэй. Эрүүл хүн бүр хоол хүнсэнд аль болох мах баг хэрэглэх, огт хэрэглэхгүй бол бүр сайн. Дорх аж 7 хоногт нэг удаа чансан хөх тариа идэж, цэвэр ус ууж байх хэрэгтэй. Хоол идэхийнхээ өмнө 20-30 грамм арх ууж болно. Энэ нь элдв нянг устгахад тустай. Тамих бутат, тамих бол ал урчин. Бүр ямар ч хайр наргүй устгадаг юм. Аль болох их хөдөлж, их ажиллах хэрэгтэй. Учир нь хоногийн энэ хугацаанд хүний бие тарих мэдрэл хамгийн сайн амарч мэдрэлийн эд эсүүд тайвширч булчин ширмсүүд амардаг. Цэвэрч байдлыг тахин шүтэж байх хэрэгтэй. Хит халуун усаар угааж байх хэрэггүй. Гэрийн саван хэрэглэж байх нь хамгийн тохиромжтой. Энэ бүхэнд ямар ч шин юм байхгүй байлаач гэсэн бидэнд үүнийг биелүүлж мөрдөхд улам бүр бэрхшээлтэй болж байна. Яагаад гэвэл бидэнд бүгдэд маань цэвэр ус хүрэлцэхгүй байна. Жэнхэн хүнсний бүтээгдэхүүн алга болж байна. Мөн жэнхэн цэвэр агаар бас алга боллоо. Сэтгэл санааны эрүүл мэнд.
Ванга өвчний уншийг маш нарийн тогтоож эмчилгээний зөвлөмжүүдэд өгдөг байв. Заримдаа тэр өвчлөсний шалтгааныг ёс суртахууны гоо зүйн орчинд нь тодорхойлдог байжээ. Хитгэн жишээд үрдэл та. Люпка нэг удаа түүнд үерхдэг бүсгүй маань өөрийгөө хүн дээр өвчлөлөө. Тантай уулзах хүсэлтэй байна гэд байна. Та хүлээж аваач гэж гуйжээ. Гэвч Ванга түүний хүсэлтийг таслан зогсоогоод "Үгүй тэр юрдөч өвчтэй бус." Гэвч түүний унах машин, орон сууц, зуслангийн байшин зэрэгт тэмүүлэх хүсэл нь хязгааргүй бөгөөд энэ шунлан түүнийг устгана. Энэ л түүний өвчин бөгөөд ийм өвчнд ямар юм тустай гэвээ мэдэхгүй гэжээ. Өөр нэгэн жишээ. Нэг удаа Ванга дээр настай эр им хоёр иржилдэ. Тэд Плевенск гэдэг жижигхэн тосгоноос өөрсдийн өвчин зовлон яахыг асуухаар иржээ. Гэнэт Ванга өвгөнд хандан "Чи аргамжааны дээсийг мартаагүй биз?" гэхэд өвгөн юун тухай асууж байгааг нь ойлгосонгүй. Гэтэл эхнэр нь тэр гай болсон дээсийг дорн санаж ярьжээ. Тэр хоёр залуу зандан эрүүл сарул байхдаа их том ногооны талбай боловсруулан тэндэ тарвас тарилдаг байж. Түүнийг зарж тэд их мөнгө олдог байваа. Нэг удаа тэд тэрэг дүүрэн тарвас ачиж аваад зах дээр очиж зархаар явж илдэ. Гэтэл нэг эрэгтэй хүүхэд тэрэгний араас гитэж очин нэг тарвас суглаад авчихч. Нөхөр нь галзууртлаа уурлан гартаа таарлцсан дээсэр хүүг хэрцгийгээр зодчээ. Эхнэр нь арай гэж галзуурах шахсан нөхрийнхөө гараас хүүг салгажээ. Үүнийг сонсоод Ванга "Чи өөрийнхөө өрөвдөх сэтгэлийг л одоо болтол төлж явна. Чи тэр тарвснаас тийм их ашиг олох байсан юм уу та?" гэжээ. Өөр нэгэн жишээ. Нэг удаа Ванга дээр нэг тариачин эр ирж хүүхэд тогтохгүй бүгд насбарлаа. Бүгд 13 байснаас бүгдээрээ нэлэх багтаа өнгөрч хамгийн сүүлчийнх нь 12 настайдаа насбарчихлаа гэж гунж гомдлон ярьж илдэв. Тариачин эр өөрөө ч эхнэр нь ч нэг биш удаа эмчэд хандсан боловч эмч нар эхийг буруутган хэвлийдэ байхад нь сүрийн өвчин халдаасан байна гэдэг байв. Гэтэл Ванга түүнд өөр хариу өгсөн байна. Ванга түүнд "Чи залуу байхдаа ээжигээ маш хэрцгийгээр гомдоочээ" гэдгийг нь сануулж. Залуугийн ээж нь насагсан хойноо жирэмсэн болжээ. Залуугийн дээр тэнэг байсан хүүн үнээс нь их ичиж зовжээ. Ээж нь ч хүүхэд нь ч нас борж. Залуу эр гашуутсаар гашуутсаар нэг л мэдхэд үнийг мартж. Ванга түүнд "Чи өөр амьдралыг доромжилсан учир хорвоо чиний үе залгамжлах үр удаанд өршөөл ивэлээ өгөхгүй байна" гээд тариачнаас өөр хинч мэдэхгүй зарим тодорхой зүйлүүдийг сануулж хэлж. Эцсийн дүгнэлт сургамжийн үг нь "Чамд тохиолдсон гай зовлонгийн шалтгаан нь эхнэрт ч байхгүй гэж чи мэдэх ёстой. Бүх насаараа зовж шаналхгүй тулд байнга сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй" гэжээ. Ванга сайхан сэтгэлтэй, сайн санаатай байх нь хорвоо ертөнцийн дөөрэлийг алдагдуулахгүй байхын тулд өөрөө түүнтэй хөг аялгуугаа нэгтгэн амьдрах хэрэгтэй гэж байнга анхааруулдаг байлаа. Тэрээр бүх амьд биетүүд дэлхий өөрөө сансар окторгуйч түүнд захирагдан амьдрдаг гэж үздэг байв. Өөрөөр хэлбэл окторгуй ертөнцийн тодорхой давтамж зүй тогтолд захирагддаг бөгөөд үүнийг өчүүхэнч гэсэн зөрчгөд үүрч барахгүй зовлон авчрах алдаанд хүргэж болно гэж үздэг байжээ. Тийм ч учраас тэр хүний хамгийн гол чанар бол сайхан сэтгэлгээд бүгдээрээ сайхан сэтгэлтэй байхыг хичээж чармайх хэрэгтэй гэжээ. Ванга дээр ирсэн зочд нь нэг биш удаа түүнес "Яагаад яасны төлөө ийм зовлон бидэнд тохиолддог байна? Бид өрөвч сайхан сэтгэлтэй байж хинт ч хизээч муу юм хийгээгүй шүү дээ" гэж асуухт нь Ванга "Хүмүүст тохиолдсон гай зовлонд өөрсдөөс нь өөр хинч буруугүй" гээд цааш нь "Тэд нар баг хөдөлж их идэж их ууж хоорондоо хэрэлдэж шуугилдаад зогсохгүй. Ахトゥ ойр дотныхонтойгоо хүртэл маргчхаад дараа нь гай дотор замбрааггүй явдлаа юунаас болчих вэ" гээд гайхаж суудаг. Тэнийг юм хийхгүй байх нь багтна, бодоччих болохгүй. Бодол гэдэг бол мөн бодгол чанарыг агуулдаг юм" гэжээ. Чигэна.
Вангагийн зарим нэгэн зөм бэлгүүд. Энэ бүлгийг түүний эмчил жангаах авиас бэлгийг харуулхад зориулсан боловч түүний урдаас үзэж мэдэх гол авиаснаас нь салгах аргагүй юм. Ийм учраас энд зөвхөн хүний амьдралд тохиолдох өвчнөл, эрүүл мэндийн талаар урдчилж хэлсэн зүйлүүдийг нь харуулахыг хичээсэн билээ. 1981 онд Ванга хилчилтэй. Анхааралтай байцгаагаарэ. Удахгүй бидэнд өрдөмн огт үзэж хараагүй шинэ өвчнүүд тулг гарна. Хүмүүс тодорхой мэддэх өвчингүй шалтгаангүй мөртлөө гудамжинд өөрийн мэдэхгүй унац гах болно. Урд нь ямар ч өвчнөөр өвчлөх болно. Гэхдээ үүнийг арилгаж устгах болно. Учир нь бид үүнийг чадна. Ингэж урдчлан хэлснийх нь дараагаар доох гэж маш хачин ер булсын өвчин гарч ирсэн. Энэ өвчинд гол төлөв залуу хүмүүс өртөж тэд нар аажмар хагас амтай сааталд орсон бие мах бод болон ховирч ихэлсэн. Доохын шинж тэмдэг нь халуурах, байнга ядарч сольдох, мэдрэлийн судаснууд хавдах, янз бүрийн өвчин мэдрэх зэргээр илэрдэг. Өнөөдрийн өдрийг хүртэл энэ өвчнийг ангаах эмийг эрчимтэй хайж байна. Магадчгүй юм. Үүнд эм биш, амьдралын шал өөр гүн ухаан хэрэгтэй ч юм билүү. Мөн 1980 оны ихэр Вангагийн урдчлан анхааруулсан янз бүрийн бордоо химийн бэлтгэмлүүдийг хортойгоор зүй бусаар ашиглахаа болцгоо. Яагад гэвэл байгаль дэлхий аль хэдийнээс амьсгаан давхцсан бактерч үхэх гэж байна. Нэг л өдөр газрын хөрснөөс олон төрлийн өв сургамал, хүнсний ногоо амтан алга болно шүү. Эхлээд сонгино, сармс, халуун ногоо устж, дараа нь зөгийн алга болно. Сүү уухад хортой болно. Энэ бэлэгдэл нь нэг л гутрангуй сонсогдож, эвгүй сэтгэгдэл төрүүлж байгааг зөвшөөрөх хэрэгтэй. Гэвч түүний урдчлан хэлсэн дараагийн хэсэг нь өөдрөг үзлийн маань нилээд хэсгийг сэргээж өгөх болов уу гэж бодож байна. Ванга хүн төрлөختн рак хорт хавдар гихч аимшигт өвчнөөс салах өдр удахгүй ирнэ гэдэгт хатуу итгэлтэй байсан юм аа. Түүний томьёолол нь мэрэгч төлөгчдийн нийтлэг шинжийн дагуу итгээд бүрхэгдүү байв. Хорт хавдрыг төмөр авдарт гинжлэн хөлдөх өдр ирнэ гэжээ. Үүнийг тэр дараах хэлбрээр тайлбарласан юм. Хавдрын төрлийн өвчнийг дарах эм нь өөртөө төмөр ихээр агуулсан байх ёстой. Яагад гэвэл энэ элемент нь хүний биед улам бүр баг болж байна. Ванга бас ойрын ирээдүйд хүмүүс мор, нохо, яст мэлхийн даавраас бүрдсэн хүний эрүүл мэндийг нөхөн сэргэх шин эм нээж олно гэсэн юм. Яагад заавал эдгээр амьтдын даавраас энимийг бүтээх ёстой юм бэ гэсэн асуултанд морь хүчтэй, нохо тэсвэр хатуу жилтэй, яст мэлхий урт насалдаг гэж хариулжээ. Тэгвэл бид яах вэ? Төвний урдчлан хэлсний дагуу биелсэн олон арван таамаглалынхан адил энэ сайхан бэлэгдэл нь ч түргэн биелэх болтугай гэж итгэж найдан хүлээцгээе. Чигэна. Вангагийн зурхайн зурлага буюу гариг эрхсийн хүүрнэл. 1911 оны 1-р сарын 31-ний шөнө донд Струмец гэдэг жижигхэн газар нэгэн охин төржээ. Тэр бараг амтай үгүй нь мэддэхгүй сул бийтэй байлаа. Эцэг их нь хүн болж чадна гэж итгээгүй тул Болгарын заншлын дагуу нэр өгөөгүй байна. Ингээд зөвхөн 3 сарын 26-нд тэр охин урт амьсгаа авч чанга дуугаар ойлжээ. Эмэг их нь гудамжинд гарч эхний таарсан эмэгтэйгээс нэр хайрлахыг гуйсанд тэр эмэгтэй Вангали гэжээ. Энэ нэр нь буянтай сайн мэдээ агуулагч гэсэн утга агуулсан зөм бэлэгдлийн нэр байв. Түүний төрөлт нь цорын ганц ховор төрөлт байлаа. Зурхайн ойлголтоор бол хүүхдийн хормод мэндэлж байгаа тэр мөчн дараах дөрвөн үйлдэлтэй давхцаж байдаг байна. Эхийн умаагаас ургийг гаргах, хүйсийг салгах, хүүхдийн гүнзгий амьсгаа авах, чанга дуугаар ойлах. Гэтэл Вангад энэ дөрвөн хоёр хуваагдан хоорондоо 2 сарын зайтайгаар илэрчээ. Түүний төрсэн өдрийн зурхаа 1-р сарын 31-нээр тооцох уу
эсвэл 3 дугаар сарын 26 нар тооцох уу? Төвний жинхэнэ бодит зан чанар дотоод сэтгэлгээг сайн мэдэх ойр дотны хүмүүсийнх нь хийсэн судалгаанаас үзэхэд төвний төрсэн өдөр нь хүмүүн биеэр анх төрсэн 1-р сарын 31 юм гэж үзжээ. Үүгээрээ Ванга Родолиев төрлийн хүмүүст хамаарддаг юм. Үнэн хэрэгтээ би мэдэж байна гэсэн уран дор амьдрцгаадаг бол Овнов амьдралын уран би өөрөө байна юм аа. Түүнээс гадна 1 сарын сүүлчээр төрсэн бол цолмон гаргийн нөлөөгөөр сайхан сэтгэлтэй, урайлахын зөөлөн замтай, өөрийн үүргээ байнга мэдэрдэг. Өөртөө болон сайн сайханд итгэдэг, бусдыг хүндэтгэдэг хүн болдог ажээ. Вангагийн гол зан чанаруудыг түүний найз нөхөд дотны хүмүүс нь яг л ингэж тодорхойлжээ. Тэрээр мөн Жинлүүрийн ордонд төрсэн бөгөөд зурхайн дагуу эргэн тойрныхоо хүмүүстэй адил тэгш харцдаг, үнэн ч шударга ёс, тэгш ирэх, эв найрамдлыг эрхэмлдэг, амттай хоол гой зүйлд дуртай, өдөр тутмын амьдралдаа цэвэр үзмжийг эрхэмлдэг хүн байв. Вангагийн зурхайд нарны байрлалаас хамааран түүний зан төлөвт будгаргийн нөлөөгөөр түүнд бадрангуй зориг, дүрслэн бодох чадвар, этгэл найдвар, урам чадмаг авьяас, төгшиж гашуудах, харамсах сэтгэл зэргийг заяажээ. Ихэнх гаргуудын агаар усны байгалийн хүчндэх байрлал нь түүний зан төлөвийн гарцаагүй илэрсэн шинжээр нь сангвиник ба меланхолик буюу сэргэлэн ба номхон гоник зам байдал хосолсон төлөвт хамааруулж. Түүнийг сэтгэл судлалын үүднээс хэрхэн тодорхойлсныг үзээлдэ. Энэ хүн бол авгаа их авиас бэлэгт, сэтгэн, бодогч, нарийн юм бай, идеалист мөртлөө, мөн нэгэн зэрэг практикч хөдөлмөрч, аривч хэмгч, анхааралтай, тесвэр төвчээртэй хүн юм. Түүний зурхаан хамгийн хүчтэй гаригуд нь Тэнгэрийн ван, далайн ван юм. Эдгээр нь сансрын дээд эрхсийн гаригуд юм аа. Тэнгэрийн ван гаригийн байрлал нь өөрийн үйл ажиллагаагаараа тэрээр нийгмийн чухал өөрчлөлтүүдэд нөлөөлнө. Сайхан ирээдүйн төлөө өөрийн үе, өнөө үеийг өөрчлөхийн төлөө тэмүүлнэ. Түүний гэр бол ирээдүйн хэрэг явдал бас түүнд хандах хандлага эрмэлзлийн уулзалтын байр байх болно гэсэн утга учирыг илэрхийлжээ. Түүний орон гэрийнхээ төлөө бүх хүч цагаа зориулдаг байснаар ийм учиртай байж. Далай ван гаргийн байрлал нь Ванга бол шашин шүтлэгийн хүчтэй мэдрэх үедээ, ховор хүчтэй зүн бэлэгтэй, урдаас харах мэдрэх, хий судлал, ангаах ёс зэрэгт авьяастай. Онцгой гавьяануудаараа алдар хүндийг олох буюу эсвэл золиос болох боломжтой гэсэн санааг илэрхийлжээ. Ангарах ба дэлхийн ван гаригуудын эсэргүүцэл нь сансрын эрчим хүчний их үүсвэрт нэвтрэх боломжтой гэж төсөөлсөн нь гарцаагүй байх. Учир нь Ванга биеиг ба оюуны тэрхүү асар их энергийн алдагдлыг өөр хаанаас нөхөж авч байсан байж болох вэ? Хэлэнцэд хорхоодох бархас бад гаригийн байрлал нь ч бас сонирхолтой. Үүнээс үзвэл Ванга тахин шүтэх ёс, шашин, нууц, далд, тал, үхсний дараах амьдрал, мөн шашин ба гүн ухааны салбарт нэр хүндтэй хүний алдар нэр зэрэгт дур сонирхолтой хүн байх юм байна. Гэхдээ энд ийм байрлал нь аз тохиолдох, тэгэхдээ юм бүрийн хамгийн төгсгөлийг нь илэрхийлсэн болов уу гэдгийг онцлон тэмдэглэмээр байна. Бурхан Тэнгэрийн зарилгаар мэт аврагдсан нь хүн төрлөختний ирээдүйг зөгнөн хилдэг бэлэг авьяас нь. Энэхүү гайхамшигтай амьдралын хамгийн сонирхолтой хуудсуудыг эргүүлж үзэцгээе. 7 настай байхдаа тэр үеийнхнээсээ юу гараач ялгардаггүй охин байв. Түүний хөгжилтэй зан, сайхан сэтгэл, баяр баясгаланд байдал нь бусдын хайрыг татдаг байваа. Гэхдээ бүр энэ үеэс түүний зарим нэг этгээд гимээр тоглоомууд нь бусдын анхаарлыг татахгүй байж чадсангүй. Тэр янз бүрийн зүйлийг найдвартай газар нуучхад холуур явж явж эрэхтэй нүдэ амьж ирж нуусан зүйлүүдэ эрен олчдаг байв. 12 насандаа үл ойлгогдох хүчит хуй салих хоёр ихчийг нь газарт орхисон мөртлөө түүнийг ганцааранг нь хэдэн зуун метр хол өргөж аваад явчихдаг нь гайхал төрүүлэхгүй байх аргагүй юм. Түүнийг олоход ухаангүй хоёр нүд нь элсээр дүүрчихсэн байв. Ингээд гадаад хараан сохорсон ч
Яванда гайхамшигтай дотоод хараа мэдрэмж нь нэгдсэн билээ. 28 настай байхад нь дахиад л түүнийг гай нөмөрч, уушигны өрөвсөл хүндэрсээр яг л үхэл амьдралын зааг дээр 8 сар хэвтэн зарим газар цоорн өмхийрч байлаа. Гэтэл төрөл төрөсөд нь оршуулахаар бэлдэж байсан хүн нь гэртээ хүнгүй байхад цагч хүрэхгүй хугацаа өнгөрөхөд гайхамшиг эд шидийн гимээр замаар эвэрүүл болчихсон. Хүнд ажил хийгээд зогсож байлаа. Жилийн дараа дахин гайхамшиг тохиолдов. Гайхамшигтай хөгжиж байсан дотоод хараагаараа морьтой хүнийг үзэн ярилцаж тэр хүн нь би чамтай хамт байж чамайг хүмүүстэй яриулж сургана гэжээ. Дэлхийн 2-р дайн эхлэв. Яг энэ хүнд үеэс морьтой хүний хэлсэнчлэн Ванга ярьж эхлэв. Ямар нэг зөрж болохгүй дээд хүчний зарилгыг биелүүлж байгаа мэт өөрө болон ойрынх нь огт танихгүй дуугаар хүмүүст цаанаас хэлж өгч байгаа зүйлүүдийг дамжуулж байлаа. Энэ бол ховь тавлан хөтлөн явах үйл явдлуудын зарилэг лүндэн байв. Мэдээж эндээс үзэхэд алдарт хүмүүсийн зурхай нь тэдний тухай олон сонирхолтой зүйлийг хэлж өгч болох юм. Гэвч Ванга ямар аргаар нас барсан хүмүүстэй ярилцдаг, өөрийн оюун ухамсартайгаа хамт цаг хугацаа орон зайд яаж чөлөөтэй шилжиж чаддаг байв. Түүний амьдарч хүмүүсийг хүлээж авч байсан тэр газрын гайхамшигт чанарыг юугаар тайлбарлах вэ? Түүний ач охин Красимира Стойнова зүгээр ч энэ газрыг дурсаж яриагүй. Эмээ энэ газрыг тохиолдлоор амралт үзлэгийн газар болгон сонгоогүй гэсэн. Аглаг ойн цорхойд халуун аршаануудын уур савссан Рупито гэдэг энхүү газар нь Вангагийн алдсан энерги нөхөн сэлбэдэг цэнгэлэгчинч байсан байж болох юм. Вангагийн амьдардаг газрын нууцыг түүний хэлснээр энд аимшигт их гал дүрлзэж байсан юм гэсэн тэр үеийн зурхаа хэлж болох л байсан байх. Энэ эмхтэй бий хүнийх нь ховд дэндүү олон зүйл одоо хүртэл нууц хэвээр үлдлээ. Гэсэн хэдий ч бага саг зүйлийг тайлбарлах хүч бидэнд бий. Ямар ч эргэлзээгүй нэг зүйл. Ванга бол бидний хэн нэгний адил өөрийн гэсэн ололт дутагдалтай хүн бөгөөд харин дээд оюун ухаан түүний гайхамшигтай бэлэг авьяас боломж бололцоотой болгожээ. Мэргэж, зөнч энэ хүн яг үүний тухай хилээгүй гэж юу? Бидний зүг маш том мэлмийн ширтэн бидний бүхий л үйл ажиллагааг хянаж байдаг. Хинч юуч нууч чадахгүй. Тэрээр өөрийгөө энхүү дээд оюун ухааны төлөөлөгч хүмүүстэй харьцах тэдний үүд хаалга гэж үздэг байлаа. Төгсөв.